Монгол хөнгөсөн 7 хоногийн баасан гарагтай Монголын үйлдвэрч эрүүл мэндийн ажилтны үйлдвэрчлийн холбоо ажиллахын өмнө суултыг бол илүүсэн байгаа. За 4 дахь өдрөөр үргэлжлүүлж байгаа нөхөс суултанд бол боловсрол болоод соёл урлаг ажилтны зэрэг мэргэжлийн 14 холбоодын үйлдвэрчлийн холбоодыг өнөөдөр суултаа үргэлжлүүлж байна. За эдгээр үйлдвэрчлийн холбоодуудын холбоод болсон 3 шаардлага тавьж байгаа. За нэгдүгээр бол одоо байгаа сайлан гэдэг 50-аас доош хувар нэмэгдүүлэх, хоёрдугаар нь засгийн газрын 29-р тогтоолыг зааж эргэж харах гэдэг юм шиг За Монголын эрүүл мэндийн мэдээллийн байгууллагын ажилтны холбоодын хувьд бол 48 сандыг бидний сувлагч нарыг төлөж байгаа. Тэдэнтэй Монгол улсын ерөнхийлөгч уулзаж дэмжиж ажиллахаа илэрхийлсэн. Мөн өчигдөр хөдөлмөр нийгмийн хамгааллын яамтай хилцээр суусан ч амжилтгүй болсон. Гэвч энэ бүхэн нь 4 хоногийн суултын үр дүн биш учраас тэд өнөөдөр тэмцлийн дараагийн хэлбэрт шилжиж байгаагаар зарлан 3 эмэгтэй 5 эрэгтэй нийт 8 эмч сувлагч үсээ хоссон юм. Энэ бол тэдний 50%-аас доошгүй хувьар цалингаа нэмүүлэх шаардлагаасаа буцахгүй гэх сануулга гэдгийг хэлж байлаа. Бид бол улс төр хийдэг хүмүүс бишээ. Та нар бид бохор улс төрөө өөрсдөө хий. Энэ одоо эрүүл мэндийн салбарын ажилтнууд, шинжлэх ухааны салбарын ажилтнууд, боловсролын салбарын ажилтнууд, соёл урлагийн салбарын ажилтнууд, хөдөө орон нутагт боолын хөдөлмөр шахуу хийж байгаа хөдөлмөрийн мүнчлэг давтж байгаа энэ хүмүүсийг улс төрийн башир аргаараа нухчин дарах гэж байгаа төрийн төшөөд байгаа үнэхээр гайхаж байна. Өнөөдөр боловсролын яамны одоо газар хэлтсийн хүмүүс ирж ийлээ. Баахан тайлбар тавиал нэг ажлын хэсэг байгуулагдаад ажиллаад байгаа гэв. Үнэн дээр 4-5 жил энийгээ ярьсан. Одоо бол бид 2018 оны 2-р улирал багтаад цалин хөлсөн 50-аас доошгүй бай нэмэгдүүлэх ганцхан сандыг улсын гурантад хилцээр тавьж байгаа. Энэ хилцээрийнхаа үр дүн гаргаач ээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ. Цалин 460. Тэгээ суудлуудаар 380-ийг авна шүү дээ. Хэрч нь орчихдог. Одоо байгаа цалингаараа яаж хөргөдөг вэ та? Тэр чи яаж та? Бас ээлөө өгнө шүү дээ. Төвтийн төлбөрөө зэлэг нь бас ажил хийгээд өрн дурддаг нийгэмч. Үлдсэн цалингалаа шүү дээ. Тэр чинь яамны сайд чинь 300-аас 560 мянган төгрөгийн хооронд цалинтай эрүүл мэндийн байгууллагын 48 мянган эмч сувлагч цалингийн зээл өдөр тутмын хэрэгдээний мөнгөнд шаналн өдөр хоногийг өнгөрүүлж байгаа учраас тэмцэхээс өр аргагүй гэдгийг суултанд оролцогчид хэлж байлаа. Ямар ч байсан бидний тэмцлийн үр дүн гарах байхаа гэж бодож байна. Ямар ч байсан тууштай тэмцэндээ тэмцлийн үргэлжлүүлэн тэгээд үр дүн гартал нь л ямар ч байсан тэмцэх болно. Энэ бол миний одоо маш их зүйлэрээ ингэж дэмчин тавьж энэ төр засгийнхан ирэхэд сонсох байх гэж бодсны үндсэн дээрээс хийж байгаа үйлдэл маань юм л да. Би маш олон сувлэгчийн төлөөлөл болж энийг хийж байгаа. Цагийн гайсна гундаж үзэрхийхэнд л эмлэг гэдэг айлын Тиймээс ойрын хугацаанд хөдөлмөр нийгмийн 3 талт хилцээрийн биелэлтийг хангах 2-р улиралд багтаан цалин нэмэх энэ бол тэдний шаардлага. Эсвэл энэ суулт ажил хаялт болон хувирна гэдгийг тэд хэлж өгсөн юм.